За мэргэжлийн талаарх мэдээлэл. Мэргэжлийн талаарх мэдээлэл хэсэгт суралцагч өөрийн боловсрол, ажлын туршлага, бүтээлийн жагсаалтыг оруулж өгөх боломжтой. За боловсрол хэсэгт хэрэглэгч маань өөрийн боловсролын мэдээллийг нэмж оруулж өгөх боломжтой. За ингэхдээ сургуулийн нэр, за төрдөө хэдүүлээ сургууль гэдэг хүчээ. Сургуулийн нэр, мэргэжил ямар мэргэжлэр суралцсан бэ? За тест гэд оруулчих. Суралцагчийн мэргэжил, бакалаврын зэрэг, магистрийн зэрэг, докторийн зэрэг гэдэг өөрийн зэрэгээ сонгож өгөөд элсэн огноо, за төгссөн огноо гэд огноогоо оноор нь сонгоод өгөх боломжтой. За оноор нь сонгохдоо 2024 оны 10 сар гэсэн байгаа энэ тэмдэглэгийн дээрээ дарангууд оны мэдээллүүд гараад ирнэ. За энэ чинь 2004 онд эхлэж орсон бол 2004 оны 9 сарын 1-нд сургуультай эхлэж ороод за төгсөхдөө за 2009 онд төгссөн гэдэг ч юм уу те. Энэ байдлаар огноогоо оруулаад өгөөд хадгалнаа. За хадгалсан боловсролын мэдээлэл амжилттай хадгалагдсан тохиолдолд амжилттай хадгалагдлаа гэж мэдээлэл гарч ирнэ. Түрүүн бичсэн мэдээлэл маань энд ороод ирсэн маа. За бүгдээрээ өмнө нь байгаа энэ мэдээллийн мөн засварлаад өгөх боломжтой. Засварлахдаа за сургуулийн нэр, мэргэжил, бакалаврын зэрэг, элсэн огноо, төгссөн огноо яг энэ мэдээллүүдийг шинжилээд оруулаад өгөх боломжтой. За бүгдээрээ энэ тест инженерийн инженер гэдгийг аваад тест болгоод хадгалаад үзье. За ингэнгүүт мэдээллийн шинжилгээдээд ороод ирж байна. Ажлын туршлага хэсэгт за мөн адил нэмэх болон засах устгах боломжтой. За нэмэхдээ өөрийн ажиллаж исэн байгууллагын нэр, албан тушаал, ажилд орсон огноо, гарсан огнооны мэдээллийг оруулж өгнө. За ур чадвар хэсэгт өөрийн хобби байна уу, багаар ажиллах ур чадвар байна уу, өөрийн туршлагаас гадна ур чадварыг оруулж өгөөд за энэ чи ур чадвар гэвэл ур чадвар гэдгийг бичиж оруулчих. За хэрвээ ахаад өөр ур чадваруудыг нэмэхээр бол энэ хамгийн ихний эзэмшсэн ур чадвар гэдэг лайны хойно байгаа нэмэх тэмдэглэгийн дээр дараад за ингээд ур чадваруудынхаа мэдээллийг оруулаад хадгалах боломжтой. За ингэхдээ мөн заавал энэ хоосон талбаруудыг бүгэлж өгөх нэ. За хэрвээ нэг л ур чадварын мэдээлэл оруулах бол ард нь байрлах энэ устгах төвчлөрөн дээр дараад хадгалах төвчлөрийг дарна. За ингэнгүүт эзэмшсэн ур чадвар гэдэг лайн гараад ирж байгаа. Энэ хэсэгт таны эзэмшсэн ур чадварын мэдээллийг харуулж өгөх нэ. За бүтээлийн жагсаалт хэсэгт суралцагч өөрийн бүтээлийн жагсаалтуудыг оруулж өгнө. За ингэхдээ мөн адил нэмэх, устгах, засварлах боломжтой. За нэмэхэд за ямар бүтээлийнхээ нэрийг оруулж өгөөд, төрлийг бичиж оруулж өгөөд хэвлэгдсэн оныг дэлгэрэнгүй мэдээлэлтэйгээр хадгалаад оруулаад өгнө. За энийг юм устгах боломжтой. Устгахдаа артлын устгах төвчлөрөн дээр дараад та энэхүү бүтээлийн мэдээллийг хасахтаа ихтгэлтэй байна уу гэдэг дээр тийм гэдэг дээр дараад болж байгаа.